Сайн байна уу? Пицца аз тавтай морил. Та ямар бүтээтгэн цохолох уу? Чи чекинттэй чиний дуртай пицца. Би бекинттэй бидний дуртай пицца. Сүү соустай пицца. Чекинттэй бекинттэй чиний миний дуртай пицца. Энэ гоё пицца гэдэг нь ямар нэгэн хөшөө бол хөөрлөө. За чи ятла. Чикен бекинттэй пицца. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайн байна уу? Пицца аз тавтай морил. Та ямар бүтээтгэн цохолох уу? Чи чекинттэй чиний дуртай пицца. Бидний дуртай пицца. Сүү соустай пицца. Шинам, шин мэдрэмж. Чикен бекинттэй пицца. Чи чекинттэй чиний дуртай пицца. Бекинттэй.